их аюул түүнээс авардаг аврал нь бол хуурмаг өгөөч хуг дээд гурваас өөр өгөө юм а гэж. За тэгэхээр ертөнцийн одоо зовлон болоод элдв янзын одоо өөхөг төрөх төргүүтэй олон янзын аюул байдаг. За муу заян төрөх төргүүтэй олон янзын одоо аюул тэдгээр бүгдээс аврахын аврал бол чухаг дээд гуравт бол байдаг юм а гэж ингэж орч байна. За тэгээд голын усанд автсан түүнийг гитлэгч сэлүүрчин ямагт магтдаг гэж. Голын усаар автагдсан усанд орсож байгаа түүнийг болвол түүнийг гитлэх нь бол голоос одоо гитлэгч сэлүүрчин ямагт бол муу юм а. Чухаг дээд гурвын адцэд хязгааргүй боловч сүжиг өгөө болохоос яахан аврах вүлээ гэж. Далай их боловч устай боловч хурын усанд суугч морин хараацай цангааг бол арилгаж чадахгүй гэж. За энэ өмнө бидний номонд бол одоо гарсан. Тэгэхээр хэдийгээр чухаг дээд гурвын адцэд хязгааргүй байдаг боловч хүн өөрөө одоо сүжигдэхгүй болвол хэрхэн яаж аврал болох вүлээ гэж. Хувь хүн өөрөө одоо ном сүжигтэй чухаг дээд гуравт одоо итгэл бишрэлтэй байх юм бол тэр хүнд одоо аврал ирнэ. Жишээлх юм бол далай хэдийгээр ус ихтэй байдаг боловч бүр бороо хур орж байсан ч гэсэн бяцхан шуухан цангааг арилгаж чадахгүй гэж. Тэгэхээр тэр морин хараацай гэдэг шуу бол хэдийгээр цангаж байсан ч гэсэн газарт буусан усыг юм уу уудаггүй гэж ингэж өмнө гарч ирсэн. Тэгэхээр далай дотор одоо бороо орж байлаа ч гэсэн тэр өөрөө хүсэхгүй бол тэр зүйлийг бол авч чаддгүй гэдэгтээ жишээж гаргасан байна. За орчлонгийн балчгаас гитлээгүй ертөнцөнд гэж зөвхөн хүмүүн биш энэ бол жигдэн бала дэм мэжэдэ гэж. Чүүчэр чуйс чирвала зүүнэн яга жингур жүр усаар автсан түүнийг усанд давтсан бусд бэрч хэрхэн яаж аврах вэ? Авахыг оролдох юм бол хоёулаа живэх болдгоо гэж. Тэгэхээр жигдэн орчлонгоос гитэлсэн одоо сахиус байх, орчлонгоос гитэлсэн бурхан байх, орчлонгоос гитэлсэн одоо ном сургаал байх юм бол тэр нь бол аврал болдгоо. Жишээлх юм бол усаар автаагүй усанд одоо живээгүй хүмүүн байх юм бол уснаас одоо живж байгаа хүний гаргах боломж байдаг шүү дээ гэж. Түүнтэй адилхан юм а гэж. Чухаг дээд гурвыг шүтвэс түүний ёсыг сайтарч болдог үүлийн үрийг бол үүлийн үрийг авахд дор шамдах нь ирэх юм а гэж. Чухаг дээд гурвыг шүтвэс түүний тэм гэж юм л да. Чогсон дина диин тэм ламбра ландр бадважээ гэж. Чухаг дээд гурвыг шүтвэс түүний одоо сургаал болох үүлийн үрийн авал орхилыг төвчхийд ор бол хичээх нь бол зүйтэй юм а. Дэдүн динжин дүүсэнгийн мэдэд динэ жидэр доллог гэж. Сартвахыг шүтсэн бол сал онгосонд үл суух тэр бэр хэрхэн яаж гэтлэх вэ гэж. Тэгэхээр өмнө одоо бид номон дотор гарсан том далайд одоо аялахыг хүсэж байгаа далайн одоо твд очиж эрдэнсийг авахар явж байгаа хүмүүс бол дээр үед бол мэрэгэн сартвах гэдгийг шүтэж түүний одоо заавраар явдаг байсан гэж. Түүнтэй адилхан чухаг дээд гурвыг шүтлээч гэлээ гэсэн сартвахыг шүтсэн лугаа адил шүтэж байсан ч сал онгоцонд үл суух бол яахан гэтлэх вэ? Тэгэхээр хүний бие гэдэг бол орчлонгийн далаагаас гэтлэгийг онгоцтой адилчлах юм а гэж өмнө бол бид гарсан шүү дээ. Эрдэнэт хүмүүний биеийг авна гэдэг бол орчлонгийн зовлонгоос готлох онгоцтой адилхан юм а гэж. Тэгэхээр хэдийгээр чухаг дээд гурвыг шүтэж байгаа боловч онгоцонд суухгүй бол яахан гэтлэх вэ гэж. Түүнтэй адилхан орчлонгийн зовлонгоос гэтлэхийн тулд эрдэнэт хүмүүний биеийг авах хэрэгтэй. Эрдэнэт хүмүүний биеийг авахын тулд үүлийн үрийн авал орхилыг бол сайтар мэдэж тэдгэрийн одоо ёс зүйг сайтар сахиж байж эрдэнэт 10 учрал 8 жилөө бүрдсэн ийм одоо хүмүүний биеийг бол авнаа гэдгийг хэлж байна. Савчмын амгалан зовлон үзэгдэл бүхэн эндүүрэлгүй урдын хураасан үлээс гарнаа. Тэгэхээр сав ертөнц ба шим ертөнц. Сав ертөнц гэдэг бол одоо орчлон байгаль тэргүүтний хэлж байгаа шим ертөнц гэдэг бол амьд бодгаал хүнийг хэлдэг, амьтныг хэлдэг. Эдгээр бүгдийн амгалан зовлон хийгээд үзэгдэл бүхэн бол эндүүрэлгүй. Тэд эндүүрэггүй урдын хураасан үлээс гардаг юм а гэж. Эдгээрийн жаргал зовлон бол урдд хураасан үлийн үрээс гардаг. Аягтай улсыг аль нь дөрвөн амьтад үзэгдэх ёсны ангид тусгаар гарахыг зарлигсан гэж. За энэ юу хэлж байгаа нөхтэйгээ зэрэг
ийм нэг зүйлийн тухай ярьдаг юм. Энэ болохоор одоо Чойрын номонд ч гэсэн хэлцдэг. Ланшир Паргон гэж аягтай ус савн дотор хийсэн одоо шингэн зүйл бол хүний өөрийн үлийн үрээр амьтны өөрийн үлийн үрээр өөр янзч харагддаг гэж. За энэ дөр бол одоо аяганд савнд усыг тавьсан байхад тэр тэнгэр нарт бол аршаан одоо харагддаг. За хүнд бол ус харагддаг. За бэрдэд бол идэ бэр харагддаг. Тамд бол одоо халуун гал үзэгдэгэ гэж ингэж ярьдаг. Тэгэд энэ одоо юунаас болж байгаа юм гэхээр аливаа зүйлийн одоо тэр бол шингэн тийм зүйлэл юм. Тэгээд тэр өөрсдийнхөө үлийн үрээр одоо өөр одоо үзэгддэг, өөр одоо тэр хүнд хэрэглэгддэг гэж тэнгэр нар бол аршаан болж харагддаг. За бэрд тэргүүтэн одоо бол идэ бэр одоо урдын өөрийнх нь үлийн үрээс болоод тэр сайхан аршаан ч юм уу улсч байх юм уу ийм зүйл бол идэ бэр болж харагдаад ууж болохгүй болдог гэж. Тэгэхээр үүнтэй адил тэр зовлон жаргал элдв үзэгдэл бүхэн бол урдын үлийн үрээс нь хамаардаг юм а гэдэг хэлж байна. Ингээд тэр Ланшир Паргон буюу аягтай одоо шингэн зүйлд бол дөрвөн төрлийн одоо амьтан дөрвөн өөр үзэгдэх ёс тэр нь ангид тусгаар гарахыг задгаарсан гэж тэр нь тусдаан байдгийг бол номонд гарсан шүү дээ гэж хэлж байна. За буян хийгээд нүгэл өчүүхнээс хурааснаар сэтгэлийн үндэс дүүрэх болно. За буяныг ч тэр нүглийн үлэгч тэр баг багаар хураасаар сэтгэл үнцийг бол дүүргэж үлддэг юм а. Хурын усыг туслыг хурааснаар ч хязгааргүй том усны хот мандал тогтно гэж. Тэгэхээр бороо орсоор том одоо хотоор газар далай ус нуур тогтохтой адилхан хүний буян нүгэл эдгээр бүхэн ч гэсэн баг гэдэггүй удаан одоо хусаагаар тасралтгүй ингээ хийгдсээр бол хүний сэтгэлийн үнцийг бол дүүрдэг шүү дээ гэж ингэж хэлж байна. Ахуй үеийн үеийн буян дарнан гэж байгаа нь гива дарнан тонён гэж кидимэрги чунгуя. Тэ найгой гива дарнаян одон дүмбис ладваман чогдон аривын ганганчуу жамцар дэна кавар жур гэж юу хэлж байна гэхдээ зэрэг хүний одоо хийсэн тухайн тэрүүхэн үес хэсэгтэй болвол буян мэд харагдаж байгаа зүйл ч юм уу нүгэл энэ төр нь өөрийнхөө одоо мөн чанараараа бол сайн мэддэхгүй байдаг боловч тэр нь өөрийнхөө зориулга хийгээд өөрийн одоо ерөөл одон дүмба гэж нэ л да зориулга хийгээд хүсэл тэдгээрүүдэр буртаглагдах нь ч олон байдаг юм аа гэд чогторын ганганч өөрийн одоо хийсэн буйны үйлсээ тэр юунд зорж хийж гинэ ямар сэтгэлээр бодлоор хийж гинэ гэдгээс хамаарагдаад хэдийгээр буянтай сайн үйл боловч тэр нь зориулга бодол нь юундны төлөө хийгдэж байгаа гэдгээс шалтгаалаад ингээд бол өөр болох бол байдаг юм аа. Жишээлх юм бол хамгийн дээд сайхан амттай гангийн одоо ус ч гэсэн том далаад нийлэхээр гашуун шорог болно шүү дээ гэж. Мөрний одоо сайхан ашин ус явсаар байгаад далаад нийлэхдээ зэрэг гашуун болдгоо гэж. Түүнтэй адилхан хэдийгээр тухайн үедээ болвол сайн буйны хэлбэртэй байдаг боловч за даалстаа зорж байгаа бодол санаа өөрөө юунд бодож байна уу? Тэрнтэйгээ нийлээд тэр хийсэн буйнаа юунд зориулв гэдгээс хамаарагдаад буйн нь бол бас одоо мөн чанараасаа бол доройтхон ч байдаг юм а гэж ингэж хэлж байна. За мунхгийн зузаан харанхуугаар сохорсон бөгөөд үүлийн одоо цалмаар хүлэгдсэн нугад орчлонгийн өрнөөр машид татагтаад үл тэсхийн далайд төсөх төрхийн далайд одмоо гэж. За энэ юу хэлэх юм гэхээр одоо хүний бидний энэ орчлон ертөнцийн зовлонгийн тухай хэлж байна л да. Момби моног гис жоншин гэж. Харанхуй мунхаг одоо харанхуугаар бол тийм харанхууд бол автагч дарагдсан бөгөөд үүлийн одоо цалмаар хүлэгдсэн гэж. Элдв яндын одоо урд хийсэн муу үлийн эдгээр бүхэн бол хүлээс мэт болсон. За шунлын одоо хүчтэй мөрөнд одоо маш татагдсан бөгөөд гэж. Тэгээд өөрсдийн одоо бидний хүсэл шунал тэргүүтэн бол том мөрний ус мэт ингээд өөрийн ирэхгүй одоо урсгаад аваад явж байгаа. Ингээд тэсэн шүгүү төрөхийн далайд орцсон юм а гэж. Ингээд төрлийг авч байгаа маа гэж. Төрөхийн том далайд төрж байгаатай адилхан өөрөө хүсээгүй ч гэсэн одоо хүний төрлийг амтны төрлийг
төрлийг бол одоо өөрийн эрхээр биш үйл нисвансын эрхээр авч байгаа нь бол хэлж байна. Тэгэхээр яг үгээр мунхгийн харанхуй мунхог тэгээд шунал хүсэл уур эдгээр бүгдийн одоо эрхээр нисвансын эрхээр бол одоо төрлийг авдаг юм аа. Ингээд өөр хүсшгүү далай дотор оддоо гэж том гол мөрөнд одоо автагтаад далаа руу одж байгаатай адилхан бид нэр энэ шунал хүслийн одоо автагтаад тэр мөрнөөр одоо урсаад мунхгийн харанхуйгаар одоо сохроод гэж юм да хаашаа явж байгаагаа мэдэхгүй зүгээ мэдэхгүй болоод ингээд зовлонгийн одоо далай дотор орддог юм аа гэж ингэж хэлж байна. За хүслийн шорвог хүслийг дахин шорвог усаар нь юун төдий идэлж ханахгүй бол нуур нь хөлдсөн галамт очлонгоос магад гарах уйтгарыг үсгээ гэж. За тэгэхээр хүслийг бол хүний хүсэл бол одоо барагдахгүй шорвог усыг ууж байгаатай адилхан түүнтэй адилхан энэ юу бодож юу хүсэж байна энэ мунхаг хүсэл шуналаар бий болж байгаа эдгээр бүгдийн эрхээр явах юм бол хэдий ч нэ идэлвч гэж хичнээн тэдгэрийг бол үйлдэлээ хүсэл энэ одоо эрхээр явлаа гэд ханах юм байхгүй шорвог ус төдий болох юм аа идэлвч ханах шигүүд бол үнтэй адилхан нуур нь хөлдсөн галуу мэт. Тийм учраас нуур нь хөлдсөн галуу мэт орчлонгоос гарах магад гарахын уйтгарыг үүсгэх гэж одоо нуур хөлдчих юм бол галуу одоо ялтж өгөөш халуун орноо зорин оддогтой адилхан хүмүүний энэ орчлон ертөнц дахин төрөл авах эндээс бол магад гарахын одоо санааг бол үүсгэх гэж. Тэгэхээр энэ одоо бид яг бодмирийн зэргийн дагуу гарч эхэлж байна л да. Бага төрөлхтний мөрийн одоо хэсэг гарч байна. Тэгэхээр яагаад бид ламирм гэдэг ном болоод бурхан болохын мөрийг одоо уцраалыг үзүүлсэн ном. Тэгээд заавал одоо ламирмыг багшаар хөтлүүлээд сайтар нарийн үзээрэй гэж манай одоо бурхан шашны номын сургалтын одоо зарчим дагуу хэлээд байдаг вэ гэхтэйгээ зэрэг энд гарч байгаа олон ном болвол бодмирийн зэрэг нэгэн хүнийг одоо 3 оюун санааных нь одоо 3 мөрөөр дамжуулаад ингээ гэгээрэл төрөхөд зориулагдсан ийм номууд одоо ерөнхий номын өөрийнх нь олон янзын одоо тайлбар олон янзын жишээ олон янзын хэлбэртэйгээр номууд бичигддэг боловч эцэстээ хүмүүнийг одоо ухааруулах 3 одоо төрөлхтний мөрөөр дамжуулан гэгээрэл төрөх энэ мөрийг гаргадаг. Тийм учраас одоо энэ номонд ч гэсэн бага төрөлхтний мөр магадгүй нэг дараагаар дунд төрөлхтний мөр их төрөлхтний мөр харьны ёсны мөр яг бодмирийн зэрэг дагуу бол энэ ном бол гарнаа. Тийм учраас одоо энд бид эндээс зүгээр нэг тайлбар сургаалыг хэлээд байгаа мэт боловч энэ өөрийнх нь дараалал бол одоо бага төрөлхтний мөрийн тэр хамгийн ихэнд бол мөрийн 3 эрхэм гэж хэлдэг. Очлонгоос одоо гарах 3 зүйлийн хамгийн ихэнд бол энжингийн сан буюу магад гарахын сэтгэл бол төрөх ёстой юмаа гэж. Тэгэхээр энд түүний хэлж байна л да нууранд хөлдсөн галуу мэт очлонгоос гарахын уйтгарыг үсгээ гэж. Хүн энэ зовлонтой байдлыг танин мэдээ түүнээс гарыг гэсэн одоо хүчтэй хатуу сэтгэл үүсэхгүй болвол зовлонгийн одоо мөн чанарыг бол танин мэдэхгүй түүнээс гарахын санаа бол төрдгөө гэгээрэл зорих хүсэл одоо бий болдгоо гэж ингэж хэлдэг. За үйл нисвансын материаар огот дүүрсэн зовлон төршлингийн далаагаас гитлэгч 3 суртгаалын онгоцыг бариад нирваны төвд ажраа гэж. За ингэж айлтгаж байна. Тэгэхээр үйл нисвансын одоо материаар дүүрсэн гэж бидний хийсэн элдв янзын урд наснд энэ наснд хийсэн янз бүрийн муу үйл. За дээр нь нисванс гэдэг бол тэр үйлийг одоо боловсруулж байдаг сэтгэлүүд уур мунхаг шунал ата одоо хорсол тэргүүтээ ингээд элдв янзын нисванс гэдэг чиглэгээр чиглэгдээд үйл гэдэг нь бол үр мэт хадгалагдаад энэ хоёр өөрсдөө ингээд зохицолдсноороо бол бид нар зовлон бий болдгоо гэж хэлдэг. Тэгэхээр үүнийг бол материаар зөвөрж хэлж байна. Материаар одоо дүүрсэн том далаа шиг зовлон орчлонгийн далаа гэж. Орчлонгийн энэ зовлон далаагаас гитлэгч 3 суртгаалын их онгоцыг бариад гэж. За 3 суртгаал гэдэг нь бол бид 3 савын одоо ном бүхэн бол 3 суртгаалд одоо хураадаг гэж хэлдэг. Ширвжил яваа, дэнгийн зинжил аваа, цөлтөмжил аваа гэж бэлэг бэлгүүнээ суртгаал. За самаадын суртгаал цөлтөмжил аваа гэж яс суртгууны суртгаал гэсэн энэ их 3 суртгаалыг болоод их том онгоцтой зөөрлээд энэ 3 одоо суртгаалдаар суралцаад ингээд нирваны төвд ажраа нирван төрнө гэдэг бол тэр зовлонгийн далаагаас гарч төвд одоо нирваны төвс хураа газар төрөхтлөөгөө адил
ингэж одоо үйлдэх зохистой юм аа гэж ингэж хэлж байна. Ялангуяа ам авсан санваараа гим унтын хэрээр бузарлаагүй далай нуур хүүрлуга үл нөхөрлөхөд үргэлжлээд санамсар мэдэмсрийг баттаа сахих гэж ингэж хэлж байна. Ялангуяа за санварыг гэдэг маань бол хүмүүст өөрсдийн одоо ёс суртахууны хэм хэмжээг за олон янзын санварууд одоо байгаа. Ингэлжирийн хүн 5 санвараас ахуулаад, увш санвараас ахуулаад за ингээ гэлэн гэтэл тарны санвар, базатын санвар тэргүүтээ энэ олон одоо ёс суртахууны хэм хэмжээ эдгээр бүгдийг гим унлын хэрээр бузраллагүй гэж ямар ч одоо гим унлаар халдаалгүйгээр бий болоо гэхэд даруйхан түүнийг нь засаж за ингээд далайн нуур хүүрлуга үл нөхөрлөг мэлч ерөөсөө ном дотор бол гардгийн жидэрж ямцаа ородон танжиг минашин гэж тэр яг уу гэхээр ерөөсөө далай болвол аливаа амтны хүүр тэдгэрийг өөртөө байлгадаг гаргаад одоо дарлагаар гаргаад хайждаг гэж байгаа. Тэгээ үүнтэй мэд тэр санвар гэдэг бол элдв янзын гим ундар бол хамтдаа байжгүй. Жидэрж ямцаа ородон танжиг минашин танжиг минава хамтд одоо байдаг. За энэ мэт бол гаргаж хаяатай үргэлж санамсар мэдэмсрийг баттаа сахих гэж хэлж байна. Тэгээ санамсар мэдэмсэр гэдэг бол хоёр зүйлийн тухай бас бид нурд санадын энзинжийн лава бас шинайжийн үс төр сэтгэлийн 9 орны оршихын тухай энэ төр ярих үед бас гарч ирсэн шүү дээ. Санамсар буюу мэдэмсэр гэдэг маань бол тийм хоёр одоо зүйл байна гэж нэг зурган дээр нэг нь цалмаар нэг нь одоо гал мэт харагдвал гаргасан энэ төр ийм зүйлсүүд байдаг. За энэ тэгэхээр өөрөө санаж байх, мэдэж байх ийм сэтгэлийн одоо үйлдэлүүдийг бол үргэлжлээд одоо баттай байлгах сагал санварыг бол сахихын зүйтэй юм а гэж хэлж. Гэвч их улсын амтны нугуудыг орхиод өөрийн тусыг бүтээхэн зохисгүй. Энэ одоо тусын тул тус туш бусдын одоо тусад зорьсон ийм сэтгэлийг үүсгэх тухай гардаг. Тийм учраас зөвхөн өөрийн тусыг бүтээхэн зохисгүй. Их улсын амтны нугууд нь тусыг бол бүтээхэн зохистой юм а гэж.